Би жоотд ингээ явж исэн чинь санаанд гоо 3 Израиль залуутай таарлаа. Тэгээ тэр гуравт ингээ ярьж хагаад яг ингээ ярьж сууж хагаад асуухгүй би ингээ бизнес компани байгуулаад юм хийж байгаа гэхлээр нь. Би дотроо хэрэндээ бодчихгүй. За нэгэнт хятадд компани байгуулж байгаа юм чи лав. Хангалттай мөнгөтэй ингээ зарлах тусуу баг. Тэгээд би ярьж хагаад хятадын гайлын тухай асуу ярихгүй юу? 88. Тэгээ та нар хятадын гайл хэр зэрэг одоо хүн сурталтай гэж бодож байгаа юм. Гайгүй шүү дээ. Тэг яах вэ гэсэн судалж байна гэж. Над 6 сар байгаа бид нар гайлыг судалж. Яриа юунаас эхэлсэн бөл та нар ятсаа л мэдхүү гэсэн ч мэдхгүй гэж. Уу тэг яаж бизнесийг сурч шít гэж. 6 сар байгаа. Тэг хамгийн сонирхолтой нь та нар мөнгөтэй юу гэж тийм яриа болохгүй. Мөнгө байхгүй. Уу тэг яах гэсэн босгоч шít гэж. Ерөөсөө хятадыг барьер гэж харахгүй. Тэр бол зүгээр л надад 6 сарын цаг өгч ажил гэж харж байгаа. А Монгол хүн энийг проблем гэж хараад байгаа. Дэлхийн хамгийн их мөнгөтэй, хамгийн баян газар ирчээд мөнгө олж чадахгүй бол яаж бизнес хийх гэж хэлж байгаа. Яг бол Бээжин хотод өнөөдөр Бээжин хот бол дэлхийн хамгийн олон миллиард руу тамдирдаг хот шүү дээ. Нью-Йоркос том.